Сайн байцгаана уу? Оюунлаг бүрэн дэнд сургуулийн өсвөрийн улаан загалмаас хүргэж буй YouTube подкастын хамгийн анхны дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар бид өсвөрийн улаан загалмайн онцгой гишүүн болох Инх Чимэг болон Атхан баяр нартай ярилцлага эхлэхэд бэлэн болоод байна. За, ярилцлагын хамгийн түрүүнд та өөрийгөө товчхон танилцуулаарай. Сайн байцгаана уу, намайг Инх Чимэг гэдэг. Би 31-р сургуулийн 11-ийн Б ангийн сурагч, мөн сургуулийнхаа өсвөрийн улаан загалмайн бүлэгмийн ахлагчийн үр гүйцэтгэлгээ. Намайг Атхан баяр гэдэг. Би 31-р сургуулийн 11-ийн Б ангийн сурдаг. Би тэр сургуулийнхаа өсвөрийн улаан загалмайн бүлэгмийн дэд ахлагчаар ажилладаг. За, та анх өсвөрийн улаан загалмайд хэрхэн яг ямар шалтгаанаар ирсэжсэн бэ? Хамгийн анх харсан шалтгаан маань болохоор зэрэг ихтэйд сургуульд ороход сайн дурын үйл ажиллагаа болон нийгмийн идэх их хардаг учраас яг тэр зорилгоор анх улаан загалмайтай танилцж байсан. Тэгээд ээжтэйгээ ярилцаад ер нь сургууль дээр ч гэсэндээ яг 8 дугаар ангид маань анх эсэлт авч эхэлжсэн болохоор яг тэр үед нь ер нь улаан загалмай гэдэг анхны мэдэгдэхүүн байхгүй ч гэсэндээ орж исэн. Тэгээд хүлээлт ерөөсөө байгаагүй болохоор ер нь л гишүүнээр хэлснээсээ хойш л бүхнийг эхнээс нь сурсан. Би болохоор улаан загалмайд орсон шалтгаан болохоор хичээхийнхаа дараа чөлөөтэй болсон өнгөрүүлэх тэгээд хүнд тустай сайн дурын ажлыг хийхийн тулд анх орж ирсэн. Тэгээд мэдээж анх улаан загалмай гэж мэдхгүй байж байгаа дээжээс аваад тэгээд орж ирсэн. Тэр цагаас хойш нэлээд хугацаа өнгөрсөн баг. За, тэгэхээр та өсвөрийн улаан загалмайд элсээд ер нь хэдэн жил болж байгаа вэ? Яг анх 8 дугаар ангийнхаа намар элсэжсэн. Тэгээд ер нь бол ингээд оноор нь үзэх юм бол ингээд 4 гаруй жилийн турш гишүүн онцгой гишүүнээр нь элсэжсэн байгаа. Тэгээд 8 дугаар ангиасаа одоо ингээд 11 дугаар анги хүртлээ тасралтгүй идэвхтэй гишүүнээр ажиллаж байгаа. За, таны хувьд хамгийн дурсамжтай сэтгэл үлдсэн үйл ажиллагаа чинь яг юу байсан бэ? Хамгийн сэтгэл үлдсэн бол одоо орж ирж байгаа нь Санта Челленж баг. Тэгээд ягаад гэвэл хүүхдүүдэд гэр оролцоо хүүхдүүд туслаад тэгээд тэр хүүхдүүдийн баярлалаа гэж хэлэх тэгээд тэр инээж байгаа төрхийг харах тийм баярлалаа. Миний хувьд болохоор зэрэг хамгийн сэтгэлд үлдсэн гэх юм бол миний одоогийн байдлаар ер нь бол хэрэгжүүлсэн үйл ажиллагаанаас хамгийн том нь байсан. Тэгээ сургууль дээрээ өөрсдийнхөө одоо ингээд хамгийн эхлээд өөрсдөө эхлээд анхны тусламжийнхаа мэдрэхтүүнийг бүрэн авчаад тэгээ тэрийг ингээд сургуулийнхаа доод ангийн болон ер нь бол үеийнхаа тэгээ дээш ахлах анги гээд бүх ангийнхаа хүүхдүүдэд нэг бүрчлэн ороод анхны тусламжийн сургалт хийжсэн. Тэгээ тэр бол миний хамгийн хариуцлагатай, хамгийн том ер нь бол ажлуудын маань нэг байсан. Тэгээ тэрний хамгийн ингээд сэтгэл санаанд орсон зүйл нь юу гэх юм бол би нөө өөрийнхөө зааж байгаа зүйлийг ингээд мэдж байгаа учраас яг өөртөө итгэлтэй тэгээд бусад хүмүүс надаас ямар нэгэн зүйл сурж аваад би тэр хүмүүст тус болж юм даа. Тэр хүмүүс одоо ингээд надаас юм суралцаж авч байгаа нь ер нь аль тэр хүмүүст ч гэсэн хэрэгтэй. Би ч гэсэн өөрөө ингээд хүнд зааж явах үедээ өөрийнхөө мэдлэгийг баттгаж байгаа учраас тэр бол миний ингээд хамгийн нандин ер нь л үйл ажиллагаа байсан. Хамгийн дурсамжтайг орж ирж байгаа нь Монголын улаан загалмайн нийгмийн хүүхд залуучдын хөтөлбөрөөс чих болон зохион байгуулдаг Санта Челленж гэдэг сайн дурын тийм үйл ажиллагаа хийсэн. Тэгээд тэрэн дээр болохоор хүүхдүүдэд ингээд бэлэг тараагаа тэгээ хүүхдүүдийн баярлж байгаа тийм төрхийг харахад үнэхээр гоёсэн. Тэгээд За, та улаан загалмайд ирснээс хойш ямар нэгэн шагнал урамшуул авч ирсэн үү? Тэгэд ямар үйл ажиллагаанаас авч ирсэн бэ? Хэрхэн авч ирсэн бэ? Тэр талаараа хуваалцаач. Хамгийн анхны авч ирсэн шалтгаан нь хамгийн анхны авч ирсэн шагнал маань улаан загалмайд 3 жил идэвхтэн гишүүн болоод тэгээд нэг өсгөл гээд мөнгө медаль авч ирсэн. Тэгээд дараа нь болохоор ийм нийгмийн үйл ажиллагаа буюу улаан загалмай тэгээд сурлага тэгээд манлал гэргээрээ дүүргэхээ оны шилт 24 оны шилдэг хүүхдээ шалгаж ирсэн. Тэгээд түрүүхэн дахиад улаан загалмайд яа идэвхтэн гишүүн байгаад тэгээд турш хүүхдгээд алтайд явуулсан. Атхан баяр битээр болохоор зэрэг 8 дугаар ангиасаа хойш хамтдаа ер нь улаан загалмайд
гишүүнээр хэлсээд ер нь бол бүх үйл ажиллагаануудаа ингээм хамтдаа ороод явдаг идэвхтэй гишүүнүүд байгаа. Тэгээд бид хоёр хоёулаа идэвхтэй гишүүн байсныхаа шагналд болгож Улаан загалмай нийгэмлэгийн нэгүсэл мөнгөн медальтай. Тэгээд би болохоор зэрэг 2025 оны Сүхбаатар дүүргийн оны шилдэг сурагч болсон. Баяр хүргэе. За та Улаан загалмай гишүүн байх хугацаанд ер нь хамгийн хэцүү байсан зүйл чинь юу байдаг вэ? Яг тулгарч исэн асуудал, том асуудлууд байдгүй. Тэр талаараа уралцаач. Яна би надад ч жоо бодохгүй. Ингээ орчлоо тийм. За би Хоёр бочихно. За би одоо юу ч. За та Улаан загалмай гишүүн байх хугацаанд ер нь тулгарч исэн хэцүү асуудлууд байдгүй. Тэр талаараа уралцаач. Түүнийг хэрхэн давсан бэ? Яг хамгийн анх тулгамдчихсан асуудал гэх юм бол би яг өмнө нь бол өөрийгөө ингээд хитрхи дураараа ч юм уу тиймэрхүү байсан гэж боддог. Ер нь бол олон хүнтэй ингээд харилцаа жоохон хүндрэлтэй байсан юм болов уу гэж хардаг хгүй. Тэгээд Улаан загалмайд элснээсээ хойш ингээд багаар ажиллах тал дээр ч гэсэн илүү сайн хөгжсөн. Тэгээд хүмүүсийн арга ивэг олоод нэг юм өөрийгөө бүрэн сайн илэрхийлэгч гэдэг юм уу тэр тал дээр. Тэгээд бас дээрэс нь ингээд ахлагч болсноос хойш ер нь бол бас илүү их сад бэрхшээл ер нь гарч ирсэн гэж хэлж болно. Яагаад гэх юм бол ингээд надаас үлгэр дуурайлал авч байгаа зөндөө олон гишүүд манд байгаа учраас тэгээд өөрийнхөө хариуцлагыг ч гэсэн нэмээд ер нь бол яг ямар үед ямар үг үйлдэл илүү зөв бэ ч юм уу бусдад ингээд тий намайг харах байдал ч юм уу ер нь бол буруу үйлдэл хийхгүй юмсан ингээд ямар нэгэн байдлаар одоо тий Улаан загалмайн нэр төр ч юм уу бас ерөнхийдөө ингээд гишүүн болгоны ингээд гишүүн болгох Улаан загалмайн нэрийг ингээд авч явж яадаг учраас хариуцлагаас нэмэгддэг тэр тал дээр ер нь бол илүү хариуцлага нэмсэн гэж боддог. Яг тулгамдчихсан асуудал гэх юм бол яг дор бүрнээ даваад гарч ирсэн болохоор ер нь бол яг бүх үйл ажиллагаанаас л юм суралцсан гэж хэлмээр байна. Яг болохоор миний болохоор манайх бол анх 3 дахь оруулаад тэгээд тэр үед барилгын ажил нэлээд явагдаад тэгээд манай өхөр болон форсмаа бүх юм тийм эд хөрөнгөө Саяхаас өмсөд өсөлөө ахчихсан. Энэ катл тэр хэцүү өдрийг гэсэн чинь. тэгээд тэр хэцүү өдрийг ингээд ах эгч нарын ингээд харин тийм за тэр хэцүү өдрийг ах эгч нартайгаа хамт ингээд даам тоолоод намайг ингээд ах эгч дэмжиж өгсөн болохоор ингээд илүү ингээд алдаа нөхөс оролцоод тэгээд тийм чөлөө хүнд олох гадах чи. Ингээд хараач харна шүү дээ. Миний 2 минут. Юу гэж хийчихээ? 2 минут. Яваад уу? За өсвөрөө Улаан загалмай гишүүн баснаас хойш танд ямар өөрчлөлт гарсан бэ? Та ер нь тэрийгээ Өсвөрийн Улаан загалмай ахлаж баснаас хойш гишүүн баснаас хойш танд ямар өөрчлөлт гарсан бэ? Аль талаараа илүү өсөж өөрчлөгдсөн? За эхлэе шүү. За өсвөрийн Улаан загалмай гишүүн баснаас хойш ер нь та хэрхэн өөрчлөгдсөн бэ? Таны зан аран шин яг мэдсэн байхгүй би яг наасаа хэлэх гээд байгаа мэдсэн байхгүй тэгээ би хаадсан юм байна хаалгач хэлэх гээд. За дахиад Багшийн өгсөн кэм зүгээр миний зүгээр царайг хасчихад зүгээр миний дууг л оруулчих. Тэгээд тэр сөрөл үгүй бичлэгэндээ оруулах та. Хоёр юм юу байгаа шүү дээ. Тэр хоёр юм болно гэдэг бас дээ. Тэгэхээр чи би орохгүй байцгаа. Тэгээд надад зүгээр хамаагүй. Зүгээр жоохон хэсэг нь оруулж шүү дээ. за инээж байгаа л оруулчихсан. Хүү ясаа чи ясаа оруулах. Тэгээд намайг оруулах шүү дээ. Тийм намайг оруулахгүй. За дараа хэдэлээ. Ми цогцолтраа байх. Скол. За хэдлээ шүү. Тэр камер явуулах. За 1 2 3 өсвөрийн Улаан загалмай гишүүн болсноос хойш танд яг ямар өөрчлөлт гарсан бэ? Зааш за хувь хүний талаас чинь Би болохоор өмнө айгүй амар даруухан байгаад тэгээд Улаан загалмайд яагаад дуртай хэрэг нэг.
Цэвэр тагтахгүй за. Амар дараахан байх шүү. Одоо ч дараахан байх. Тийм ээ. За. За би юу болохоор маш чи бити тэгээд бити юу ичиг бүрэх юм. Ага дотгошоогоо л бичих та ёо. Тийм. За. Тийм. Би юу болохоор би юу амар дотгошоогоо ихсэн. Тэгээд улаан залмаад ороод илүү танилын үргээд ихэд шинэ хүүхдүүдтэй найзлаад тэгээд илүү нэгттэй хариуцлагатай болж ихэд тэгээд би даах ер нь наад захын үнтэй мэдлэг цаг баримтлах тэгээд айгүй олон зүйлс авч авдаг. Таны артлын тийм гэдэг бит орсон. Гэл болоо. За би энэ их хэлээ. Би энэ хоёрыг угаасаа юу подкастын нэхэд шалгадаг байхгүй. За одоо пингчээ авчих шууд. Пинэд үз. Би их тэнийг бүсч ярих шүү. Зүгээр пинг яаж авах. Онцгой пингүүд хатлаар яриач юм уу? За зөв пингүүд хатлаар яриач юм шүү. Гой харагдаж байгаа. Тий. Би шууд энэ дээр амар чөлөөтэй явлаа шүү. Байлчаа цөөш. Би мөө. Яа. Тэгвэл байхгүй. Үй байлаа. Миний цөөхийг битээ ухаадай. Бодоод исэн чи тоо бүр цагийг чинь бүр багсчихгүй би. Наад чи ми чухал юмуд байгаа. Битээ ухаад яа тоо шил мэлд бүтэн мэстэй. Би тэр чинь бичиж авах байсан. Яа. Ми нэг шил. Тэг соши та нас чи юм. Тий. Аа тэргээс хороо иш тавьчих. Биш ээ. Одоо юу? Одоо тавьд юм байгаас би хийдэг байх. Одоо энэ хоёр асуулт явал дуусна шүү дээ. Энд юу байдаг юм? За. Юу юм чи? Эртлээ дутлаа. Чиний асуултаа явуулчихлаа. Чиний пингчин шууд хэсэж та. Та өөрийнхөө ямар пингээс тавь? Magic байна. Юу гэж хэлэх вэ? Өөрийнхөө пингээ тэнд ямар нэгэн Энэ пингчийн асуу гоё гэж. тэгэхээр энэ дээр нэг юу явчих гээд байгаа байхгүй. Амар чөлөөтэй явчих гээд байгаа байхгүй. Таны юм пингүүч юм гоё юм а та энийг яг ямар нэгэн утах ч юм уу скал яг яаж авч ирсэн аа ярьчих. Чи яг юу гэж ганц нэг дурсамжтай байлаа. Яам. Тэ миний аим хэн соох юм бэ? Одоо энэ юу хурлан дуусчлаа бараг. Бидний дарга нарын чи яваас ч тэр аялаг зүгээр юм яриул надад хэл над руу шууд залгуулчихаа зүгээр шүү. Авшаа тэр. Энэ ингээд манай нарийн бичиг наваа тэлэхэд их юм. Hello гэдэг юм битээ анзаараа. Таа юм. За, эхлэе шүү. Таны ингээд пингүүд амар гоё юм а та энд ямар нэгэн дурсамж авсан ч юм уу эсвэл ямар нэгэн түүх байдгүй хэрхэн энэ пингүүдээр нь авчихсан бэ? Ер нь бол аюул бүгдээрээ дурсамжтай. Тэгээд үйл ажиллагаа болгон дээр зэвэн дээр ингээд пингүүд тарааж өгдөг. Тэгээд энэ болохоор ингээд яаж өшгөх юм. Дурсамжтай байдаг. Тэгэл болоо гэдэг тий. Тэдгээр бүгдээрээ дурсамжтай. Тийм. Надад болохоор аюул бүгдээрээ дурсамжтай байдаг. Тэгээд үйл ажиллагаа болгон дээр ингээд пингүүд өгөөд ёо тийм бит. Тийм. Сонжруулах би байхгүй ш. За. Ингээд миний бүх ингээд пингүүд амар дурсамжтай. Тэгээ би ингээд боддог ингээд
хэдэн жилийн дараа ч юм уу ингээд өөрийгөө хараад зүүн яста гоё юм. Тэгэхээр зөөвөл тийм нэг болж байгаа шүү. Зүрх шүү дээ. Энэ төгөөд хараад би ингээд улаан заалмад ямар улаан заалмад гэсэн бүх төрсөн Тохиомжуудаа бүх пингууд маань ингээд аюул тохиомжтой байдаг. Тэгээд хэдэн жилийн дараа энэ пингуудыг хараад яг үйл ажиллагаа болно дурах гэж дурахад тэгээд өөрөөр бахарах байх гэж бодож байна. За одоо сүүлийнх. Хамгийн сүүлийнх. Энэ хоёрт хоёлаа яа ч шээ. Хоёлаа харилт юм. Тэхүү. Йоо аа. За. Би бүр даарад байгаа. Би даарад. Би старт. яг шатла миний нүүр ингээд халуун гэдэг дээ. Халуун шатж байгаа гэдэг даа. Үгүй. Үгүй гэсэн оруулаарай. Тэгсэн цааш хараад. Одоо энийг бас байна. Үгүй би ч нэг алхсан л харшаа. Энийг бас оруулаарай зөө. За. Фотод шууд альбомынх руу ороод. Яа за. Олон заалмаа танил. Ерөнхий мэдлэг өгөх үү яах вэ? Эхлэх байна. За. Тэгээ шууд эндээс эхэлчихье заяа. За. Сайн дурын ажил их хүсэлтэй байгаа үе тэнгийнхаа найзууд болон хүүхэд багчуудаа та яг өөрийнхөө зүгээс яг юу гэж хэлмээр байгаа? Та тэр үзэл бодлоо уулзаач. Би бол яаж уриалах вэ гэд чамайг гэх юм уу та нарыг Одоо ингэ үзэж харин тийм шууд одоо энэ удаа камераа харин тийм энэ подкастаас сонсож байгаа бүх сонсогчдын үеийн энэ подкастыг сонсож байгаа хүнийгүүдтэй ер нь хийгээд үзээрэй гэж хэлээ. Тэгээд хийж үзснээр дараа хүн туслах тэгээд стандартаж хийх ямар гоёг мэдэрнэ. Тэгээд ер нь өөрийгөө хөгжүүлэх том боломж өгдөг шүү гэж хэлээ. Хана чи сайн миний хэлчихсэн юм хулгайлаад хэлчих ямар муухай юм бэ? Би сод яг санаагаа хэлвээ би гомдлоо. За. Би юу гэж хэллээ нөгөөдгийн дээр нь болохоор яа хатаг адилхан болох гэдэг юм юу? Тийм үү. За уушлаарай. Би чамаа мэдэрч байна. За. Цэцгүй улаан заалмаа биш байж болно шүү дээ. Улаан заалмаа байлгаач юм уу? За. Үеийнхээ найзуудад хандаж хэлгээд хэрвээ ирээдүйнхээ төлөө ингээд зөв алхам хийж чадахгүй ч юм уу эсвэл бол ингээд өөрийгөө оройтж байгаа болов юу хийх вэ гэж эргэлзэж байгаа юм бол ингээд өөртөө гарсан санаа болгоноо туршиж үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээ хүн болгонд ингээд чадахгүй зүйл гэж байхгүй ихлүүлсэн байхад ер нь сурдаг болохоор би өөрийнхөө ингээд туршлагаарч гэсэндээ ингээд анх улаан заалмыг огт мэдгүй байсан ч гэсэндээ эхнээс нь суралцаад дурсамжууд бүтээгээд тэгээд одоо бол ингээд өдийг хүртэл сургуулийнхаа ахлагч хийгээд надаас үлгэрдүүрэл авч байгаа зөндөө олон хүүхдүүд ч гэсэн байгаа. Тийм болохоор та бүхнийг ингээд аргашаагаас суулгүйгээр нэг өдрийн өмнө ч гэсэндээ маргааш гэж хойшлуулахгүйгээр бүхнийг ихлүүлээсэй гэж хүсэж байна. Тосоогүй шүү. Саяны Hello Kitty-тэй зураг тавьсан скриптээр орлоо. Нууг юм шалах баха 11 дээр ингэж Hello Kitty гэж. За өнөөдрийн подкастт маань миний урилгыг хүлээн аван бидний урилгыг гэх юм эсвэл манай бүлэгний урилгыг гэх юм. манай бүлэм яж хад нэргүй. Манай ч гэсэн нэргүй. Аюу хэцүү байгаа гэхгүй.
Нэр олддгоо. Оюулыг бүлэмгч үү? За бидний л гэж чинь. Бидний л Намайг хүлээгээд ингэний яатраа. За. Тэр бэ тараад. За өнөөдөр бидний За өнөөдөр яа бэ? Тэг инээд ирээд шүү. За өнөөдөр бидний урилгыг хүлээн авч өөрийн цаг цаваа зарцуулан хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. За бидний зүгээс жижигэн бэлэг бэлдсэн байгаа. Ингээд За манай оюунлаг сургуулийн өсвөрийн олон загалмайн бүлгэмээс 2 онцгой гишүүндээ зориулсан жижигэн бэлэг бэлдсэн байгаа. За энэхүү подкастыг хүлээн авсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн подкастаар уулзцгаая. Намайг тэ орлоо юмсэ. Миний зэрэг авчлаа.